Оюу толгой компанийн хөрөнгө оруулалттай говийн оюу хөгжлийг дэмжигсэн. Оюу толгой компани нь 2015 оны 4-р сарын 22-нд олон улсын стандартын дагуу Өмнөговь аймаг Хамбогд сумтай 3 талт хамтын ажиллагааны гэрээг байгуулсан. Украиний хэрэгжилтийг хангах зорилгоор оюу толгой компани нь говийн оюу хөгжлийг дэмжигсэн төрийн бус байгууллагыг 2015 оны 9-р сарын 25-нд байгуулсан. Грэний дагуу говийн оюу хөгжлийг дэмжигсэнд оюу толгой компаниас жил бүр 5 сая долларын санхүүжилтийг олгодог байна. Уг санхүүжилтийг хамтын ажиллагааны грэний 7 сэдэвчилсэн хавсралтын дагуу Өмнөговь аймагт тогтвортой үр ашиг авчрах төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэн дэмжих замаар тус аймгийн хөгжилд хувь нэмэр оруулах зорилготой ажиллаж байна. Говийн оюу хөгжлийг дэмжигсэн алсын хараа этгээлцэл сүрэлсэн сайхан ирээдүг Өмнөговьд бид хамтдаа бүтээн. Эрхэм зорилго Өмнөговчүүдийн сайн сайхан амьдралыг дэмжсэн хамтын хөгжлийн санаачилгыг санхүүжүүлэгт сан байна гэсэн эрхэм зорилготой тус байгууллага одоогийн байдлаар 65 төсөл хөтөлбөрт 26.7 орчим тэрбум төгрөгийн санхүүжилт болгон хэрэгжилтийг зохион байгуулан ажиллаж байна. Хамтын ажиллагааны грэний хавсралт 10 нийгмийн дэд бүтц хөрөнгө оруулалтын чиглэлээр 2015-аас 2017 оны хооронд 16 төслийг 21.1 тэрбум төгрөгөөр санхүүжүүлээд байна. Онцлох төслүүд 70 задгад сум 70 задгад сумын 25-р цэцэрлэгийн барилга барих төсөл, 70 задгад сумын 26-р цэцэрлэгийн барилга барих төсөл, 70 задгад сумын 2-р сургуулийн спорт залны барилга барих төсөл, нийтийн зоршигч тээврийн үйлчилгээг сайжруулж автобус нийлүүлэх төсөл, 70 задгад сумын төвийн хэсгийн авто замын гадаргуугийн ус зайлуулах шугам тавих төсөл, мах жижиглэн ангилах хямны үйлдвэр барих төсөл, Хамбогд сум Хамбогд сумд 640 хүүхдийн сургууль, 200 хүүхдийн цэцэрлэгийн цогцолбрийн барилга барих төсөл. Хамбогд сумдх малын эрүүл мэндийн нэгдсэн төвийн барилга барих төсөл. Хамбогд сумын уурын зуухны хүчин чадлыг нэмэгдүүлэх дулаан хангамж төсөл. Дунд сургуулийн дэргэд нийтийн бие засах газар барих төсөл. Хамбогд сумд үерийн далан байгуулах зураг төсөв боловсруулах төсөл. Баянобоо сум Дунд сургуулийн дотор байрны зураг төсөв боловсруулах төсөл. Баянобоо сумын 10 ортой эмнэлгийн барилга барих төсөл. Манлай сум Манлай сумын уурын зуухны барилга барих төсөл. Хамтын ажиллагааны грэний хавсралт 5 Байгаль орчны менежментийн чиглэлээр 2016-аас 2017-нд 7 хөтөлбөрийг 1.2 тэрбум төгрөгөөр санхүүжүүлээд байна. Онцлох хөтөлбөрүүд Хамбогд сум Сумын төлөвлөгөөт газар мод тарих, мод үржүүлгийн газар байгуулах хөтөлбөр Хамбогд сумын хог хаягдлын менежментийн төсөл Манлай сум Сумын төлөвлөгөөт газар мод тарих, говийн ойн төгөл хөтөлбөр Сэврэй сум 5 га газар услалтын систем суурилуулах говийн төгөл хөтөлбөр 70 задгад сум 70 задгад сумын хог хаягдлын менежментийн төсөл Сэмцгэр 70 задгад төсөл Хамтын ажиллагааны грэний хавсралт 8 нийгмийн суур үйлчилгээ чиглэлээр 2016-аас 2017 оны хооронд 28 хөтөлбөрийг 2.5 тэрбум төгрөгөөр санхүүжүүлээд байна. Онцлох хөтөлбөрүүд 70 задгад сум Иргэдийг зөв дадал зуршилтай болгох хотын соёл хөтөлбөр 5-р сургуулийн мэдээлэл зүйн танхимыг тогтчулах сахим сургалтаар сурагчдын мэдлэг чадварыг сайжруулах хөтөлбөр Шарвын нэрэмжит бүсийн оншилгоо эмчилгээний төвд сэргэн засах үйлчилгээний кабинет байгуулж тогтчулан боловсон хүчин бэлтгэх говийн бүсийн сэргэн засах үйлчилгээ хөтөлбөр Шарвын нэрэмжит бүсийн оншилгоо эмчилгээний төвийг камержуулж мис засал, гемтлийн тасаг, цусны амбулаторийг тогтчулж нэрэн тасагт шаардлагатай тоног төхөөрөмж суурилуулан эмч мэрэгжлтнүүдийн ур чадварыг нэмэгдүүлэх чадварлаг эмч хөтөлбөр нийт сумдын иргэдийн гэр бүлийн боловсролыг нэмэгдүүлэх миний гэр бүл хөтөлбөр Өмнөговь аймгийн өнөөгийн нөхцөлийг судлах Өмнөговь аймгийн нийгэм эдийн засаг байгаль орчны суур судалгаа хөтөлбөр хувь хүний хөгжил чиглэсэн сургалт хөтөлбөр нийт сумдын хүүхэд залуучуудаас манлайлагч бэлтгэх залуу манлайлагч хөтөлбөр Өмнөговь аймгийн эмэгтэйчүүдийг ажил орлоготой мэдлэг чадвартай болгох эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр нийт сумдын сургууль цэцэрлэгийн 160 багшийн ур чадварыг нэмэгдүүлэх багшийн хөгжил хөтөлбөр залуучуудын хөгжлийг дэмжих залуучуудын тухай хуулийг сурталчлах хөгжлийн ирээдүй оюунлаг залуучууд хөтөлбөр Нийт сумдын 65-аас дээш насны ахмадыг эрүүл мэндийн үзлэг эмчилгээнд хамруулж хяналтанд оруулах, ахмадуудад үзүүлэх эрүүл мэндийн үйлчилгээний хүртээмжийг сайжруулах хөтөлбөр Хамбогд, Манлай, Баянобоо, Цогтцэци, Замын Үүд, 70 задгад, Хамбогд, Цогтцэци, Гурван Тэс, Ноён, Манлай, Баянобоо сумд Монгол улс дахь олон улсын шилжилт хөдөлгөөний байгууллагатай хамтран хэрэгжүүлж байгаа эмэгтэйчүүд, хүүхдүүд, ачааны машины жолооч нарт мэдлэг мэдээлэл хүргэж, тэдгээрийг хамгаалах, хүний найманы хохирогч болон шилжин сүршигчдийн эрхийг хамгаалах хөтөлбөр. Нөхөн үржихүйн боловсрол олгох ирээдүйд гэрэлтэх нас хөтөлбөр. 70 задгад Баяндалай, Баянобоо, Булган, Хүрмэн, Хан Хонгор, Номгон, Цогтобоо, Цогцэци сумд
сургууль цэцэрлэгийн багш нарын компьютерийн хэрэглээ, цахим орчинд ажиллах чадварыг нэмэгдүүлэх цахим багш хөтөлбөр, хам богд сум, сумын соёлын төвийг тогтоох зөөлөн сандал мэрэгжлийн гэрэлтүүлэг хөтөлбөр, хамтын ажиллагааны гэрээний хавсралт 6, уламжлалт мал аж ахуй, бэлчээрийн газрын менежментийн чиглэлээр 2016-аас 2017 оны хооронд дөрвөн хөтөлбөрийг 851.1 сая төгрөгөөр санхүүжүүлээд байна. Онцлох хөтөлбөрүүд: нийт сумдын 49 багийн 4586 өвөлжөө хаврыг ариутгах ариутгал 2016 хөтөлбөр, Сэврэ, Булган, Мандалово, Хамбогд сумд 46522 малд ангилалт хийж сүм сүрэг бий болгох шилмэл сүрэг хөтөлбөр, Хамбогд, Баяндалаа, Баянобо, Цогтово сумд бэлчээрийн даацыг тодорхойлох судалгаа хийж 20 мэрэгжилтэнг чадвахжуулах бэлчээр эрдэн хөтөлбөр, хамтын ажиллагааны гэрээний хавсралт 4, усны менежментийн чиглэлээр 2016-аас 2017 оны хооронд хоёр хөтөлбөрийг 126.1 сая төгрөгөөр санхүүжүүлээд байна. Хамбогд, Баянобо, Далан Задгад, Манлай сумд түншлэгт сумдын 30 багш, 70 сурагч, 70 эцэг эхэд сургалт явуулж усны тухай мэдлэг мэдээлэл олгох нутгийн иргэдэд тулгуурласан усны чанарын хяналт үнэлгээ хөтөлбөр, Хамбогд сум гашуун сухайт боомтын орчмын иргэдийг цэвэр усаар хангах гашуун сухайт боомтын үндтний усыг цэвэршүүлэх байгууламж хөтөлбөр, Өмнө Говь аймгийн Бүг сумын иргэд хөнгөлөлттэй үнээр хүлэмж авах боломжтой оюу хүлэмж хөтөлбөр, хамтын ажиллагааны гэрээний хавсралт 7, үндэсний түүх соёл аялал жуулчлалын чиглэлээр 2016-аас 2017 оны хооронд 7 хөтөлбөрийг 820.7 сая төгрөгөөр санхүүжүүлээд байна. Онцлох хөтөлбөрүүд: Өмнө Говь аймгийн талаар 8-10 цуврал баримтат кино бүтээж, дөрвөн хэл дээр орчуулах аялал жуулчлалын салбарын хөгжил, жуулчдыг татах сургалт сурталчилгаа хөтөлбөр, Манлай сум. Манлай сумын нутагт байрлах 18,000 үлэг өрөвлийн мөрт газар, шар цав, Хамбогд сумын нутагт байрлах хүрд тагуун бичээсүүдийг хадгалж хамгаалан, геопарк болгон хөгжүүлэх, шар цав, хүрд тагуун соёлын өвийг аялал жуулчлалтай хослуулан хамгаалах хөтөлбөр, Манлай сумын музейг тогтчулах Манлай музей хөтөлбөр, Хамбогд сум. Хамбогд сумын 6-аас 9-р ангийн сурагчдад өв соёлын талаар мэдлэг олгох үндэсний өв соёл мэдлэг ухааныг хүүхэд залуус өвлүүлэн үлдээх сургалт хөтөлбөр, баг сургууль дээр зан заншлын кабинет байгуулан тогтчулах зан заншил сургалт хөтөлбөр, Баяндалаа, Булган, Баянобо, Гурван Тэс, Мандалово, Манлай, Ноён, Номгон, Хамбогд, Сэврэ сумд 42 дурсгалт газрыг хамгаалалтанд авч хаягжуулан грэйд хамгаалагчтай болгох төвөгс соёлын үл хөдлөх дурсгалын хадгалалт хамгаалтыг сайжруулах хөтөлбөр, Мандалово сум. Сумын соёлын төвийг тогтчулах хөдөөгийн соёл хөгжлийн түвшин хөтөлбөр, хамтын ажиллагааны гэрээний хавсралт 9, орон нутгийн бизнес хөгжил чиглэлээр 2017 оны хооронд нэг хөтөлбөрийг 199.6 сая төгрөгөөр санхүүжүүлээд байна. Өмнө Говь аймгийн хүлэмжийн аж ахуйн цогцолбор хөгжүүлэх хөтөлбөр зэрэг 65 төсөл хөтөлбөрийг амжилттайгаар хийж хэрэгжүүлж байна. Мөн ирээдүйн хож үеийнхэн төлөө санг байгуулж, говийн оюу оюутны тэтгэлэг болон говийн оюу бизнес боломж бичил зээлийн хөтөлбөр хэрэгжүүлж байна. Говийн оюу оюутны тэтгэлэг хөтөлбөрт одоогийн байдлаар дотоодын магадлан идэвхжлэгдсэн ихтэй сургуульд 2 буюу түүнээс дээш гүрст Өмнө Говь аймагт чаардлагатай байгаа мэрэгжлэр сурч байгаа Өмнө Говь аймгийн нийт 87 оюутан хамрагдаад байна. Хадгаламж болон говийн оюу бизнес боломж бичил зээлийн хөтөлбөрийг Хаан банктай гэрээ байгуулан хамтран хэрэгжүүлж 2016-аас 2017 онд Хамбогд, Манлай, Баянобо, Далан Задгад сумдаас 11 харилцагч хамрагдан 205 сая төгрөгийн хөнгөлөлттэй зээл авч шинээр бизнес эхлүүлэх болон бизнесийг өргөжүүлэх ажил хийж байна. Говийн оюу хөгжлийг дэмжих сан байгуулагдсанаас хойш 79 байгууллагатай хамтран ажиллаж 2.3 тэрбум төгрөгийн хамтарсан санхүүжилт хийсэн бөгөөд сангаас санхүүжүүлсэн төсөл хөтөлбөрийн үр дүнд шинээр 200 гаруй ажлын байр бий болж, тус сангаас санхүүжүүлсэн төсөл хөтөлбөрөөс давхурдсан тоогоор Өмнө Говь аймгийн 110,000 иргэн үр өгөөжийн хүртээд байна. Оюу толгой компани хөрөнгө оруулалттай говийн оюу хөгжлийг дэмжих сан итгэлцэл цөөрсөн сайхан ирээдүйг Өмнө Говьд бид хамтдаа бүтээх гэсэн алсын хараагаар олон талт төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхээр зорин ажиллаж байна.